Улсын хурлын гишүүн Сарын Гэрэл тойргийнхоо бүх хорооны иргэдтэй хийх уулзалтаа үргэлжлүүлж байна. За өнөөдөр нийслэлээс 25 км-ийн зайд орших 12 дугаар хороо буюу биокомбинатын иргэдтэй уулзаж саналууд сонслоо. За төрд төлөөлөл болгон илгээсэн гишүүнд зарим тулгамдаж буй асуудлуудаа иргэд дуулгасан байна. Хан улс дүүргийн 12 дугаар хороонд өнгөрсөн жилүүдэд олон бүтээн байгуулалт өрнөсөн. За хуучирч муудсан байсан 10 дугаар сургуулийн барилгыг нурааж 3.2 тэрбум төгрөгийн өртгөөр шинэ сургууль барьж дуусаад байна. Ирэх намар энэ хорооны хүүхдүүд шинэхэн сургуультаа суралцах нэ. Мөн сонгины гэж нэрлэж заншсан хууч модон гүрийг төмөр бетонн гүрээр солиод байна. Ингэснээр иргэд зорчиход ямар нэг айх аюулгүй болжээ. За зөвхөн гүр хийхээс гадна хоёр талын авто замыгч сайжруулад байгаа юм а. За биокомбинатад байх 52 дугаар байрны дээврийн асуудал олон жил яригдсан. За тэгвэл бүтээн байгуулалтын хүрээнд бүрэн засварлаж иргэд тогт ухтай амьдрах болсон байна. Мөн иргэдийн хөгжлийг дэмжиж иргэдэд зориулсан барилгыгч сүндэрлүүлжээ. Зам улсын төсвийн хөрөнгө оруулалтаар ашиглалтын шаардлага хангахгүй болсон 121-р цэцэрлэгийг буулгаад 240 ортой болгоод ашиглалтанд орсон. Энэ бол одоо 2 жил болж байгаа шүү, тийм ээ. За. За 101-р цэцэрлэгийн нүүрсэн гавлгатай нам даралтын зуухыг буулгаж хин хадаагуураар солих ажлыг хийж гүйцэтгэсэн. Тийм ээ. Саяны ярьсан ажлуудыг бол тийм ээ бид нар багаараа хийснээс гадна хамгийн гол нь 12 дугаар хорооны иргэд сонгогчид та бүхний маань шаардлага шүү. Дутуу хөдөө юмнуудаа маш сайхан хэлжсэн. Ингээд хорооныхаа дүүргийнхэн иргэдийн төлөө 12 дугаар хорооныхаа иргэдийн төлөө ингээд манай ахмадууд ингэж одоо оройж ажиллаж эдний маань энэ шаардлага хүчин хүч хормод их орсон шүү. Та хоёулаа талархаж байгаа шүү. За нийслэлээс алслагдсан орооны хувьд эмнэлэг хамгийн энэ хороонд 50 хүүхдийн ортой эмнэлэг байгуулагдад байна. Мөн өрхийн эмнэлгээч бүрэн шинчилж цоо шинэхэн байранда ороод байгаа юм. За эмнэлгийн тусламжийг хурдан шуурхаа хүргэхэд зориулж түргэний тэрэгтэй болсон гэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хүргэх бүх боломжоор хангагдлаа. За 12 дугаар хорооны эрүүл мэндийн төв коронавирус халдварын үед ч иргэдэд хамгаалж эмчлэх ажлыг бие даан хийж байсан чадварлаг эмч нартай юм а. За мөн хороонд халуун устай иргэдэд үйлчлэх ахуй үйлчилгээний 2 давхар шин төв баригдсан гэд олон бүтээн байгуулалт өрнөж барилга байгууламжуудтай болоод байна. За олон мянган хүн амьдарч байгаа учраас мэдээж бүх асуудал нэг дор шийдэгдэх боломжгүй. За цаашдаа нэн тэргуунд шийдвэрлэх хэрэгтэй гэсэн саналуудаа иргэд хэллээ. 12 дугаар хорооны энэ мөнх өндөр гээд төв байдаг. Энэ төвийн урд одоо машины зогсоол одоо машин тавих зогсоолын асуудлыг шийдэж өгөөч. Газрынх нь одоо эзэмших эрхийг гэрчлэлгээ гаргаж өгвөл би өөрийнхөө хөрөнгөөр тий өөрийнхөө хөрөнгөөр энэ төр машины зогсоолыг одоо бий болгох чи гэж одоо ингээд 102 дугаар цэцэрлэгийн тэнд ягун үний гарц байхгүй. Ягун үний гарц тавихгүй болохоор зэрэг одоо машин тэрэг манай энэ чинь нөгөө хөдөлгөөн цөөтэй болохоор маш хурдтай гарч яд одоо ингээд замын ослол гарчих гэдэг ийм айтар аюул өгдөг. Жаргалын урдлын талбай гаргахны хэдэн зуун гаагаар нь гачаалал ирсэн байдаг тийм ээ. Иргэн хүн толгойн зэрэгсэн 07 гаа нолдохгүй. Одоо гадны юмнууд нь шаваад байдаг. Онгоросон газар авчиж байгаа юм болох байх шүү дээ. Эн дээр мацсан зохицуул хийжгээл болсон. Хоёр чинд амьдруулах талын юм бод зүгэл юутэй байд юм бол. За улсын хурлын гишүүн Саран Гэрэл хаан улс дүүргийн бүх хорооны иргэдтэйгээ уулзаж байгаа. За иргэдийн санал бодлыг төрд уламжилж за дүүрэг хороонд байх асуудлуудыг иргэдтэй хамтран шийдвэрлэхээр төлөвлөд байна. Монголын хууль 3 хоног гэдэг шиг дараа нарын